Энэ удаагийн бичлэгээр би найзаагаа цаасч болох хамгийн шилдэг 6 аргыг оруулсан байна. Хэрвээ та subscribe дараагүй бол яг одоо дараарай. Бас лайк дараарай, баярлалаа шүү. Хажуу талын хогдын нарийг дараагүй юм шүү дээ. Газар бол лава. Бид бүхэн Minecraft дээр carpet-ийг гэртээ эсвэл ямар нэгэн гоёл чимэглэлийн зүйлээр ашигладаг, тийм үү? Carpet-ийн доор ямар ч зүйл тавьж болдог болохоор та доор нь magma block тавьж болох юм. Тэгээ дээр нь carpet тавиул ямар ч харагдах мэддэх зүйл байхгүй. Бас гэрэн шатагаас боломжтой байгаарай. Магадгүй таны найз багцтай орж ирээд өгчих юм билүү? Гэр дөрөн аалзны тор. Бүгд Mineshaft дотор явж байхад маш их хэмжээгээр юм аалзны тортой таардаг, тийм үү? Тэгвэл та энийг магадгүй найзаагаа чадахтай ашиглаж болох юм. Эцсийн тор нь сэлэмтэй байх үед маш хурд эвдэрдэг. Гэтэ гараар эвдвэл маш удаан эвдэрдэг байгаа шүү. 3. Энэхүү арга нь маш шилдэг аргуудын нэг байгаа. Тэгээд энийг бол бараг хүн болгон туршигдсан байх. Бас нэг юм хэлэхэд оймотыг бити галдан шатаачаарай. Хийж чи. 4. Minecraft дээр маш олон хөгжмийн зэвсгүүд байдаг, тийм үү? Тэр та автоматжуулж болох юм. Энэ маш амархан. Одоо observer байхад л болно. Бас та энэ хүү арга ажиллаад найзынхаа чихийг дэлбэлж болох юм. Хязгааргүй өөрөө. Аргыг ашиглахын тулд танд маш олон газрын зураг хэрэгтэй. Тэгээд та яг шүдвэр чигтэл болно. Таны найз энэ дотор байхад бол эргэн тойрны юм бол юу ч харагдахгүй, зүгээр л цав цагаан өнгийн харагдана. Хараалтай хувцас. Энэхүү зүйлийг хийгээд танд маш Curse of Vanishing гэдэг enchant-тэй ном хэрэгтэй байгаа. Та enchant түүний дуул юмд нь хийхдээ болно. Энэ болохоор хараалтын хувцас. Тэгээд тэрээ цаана найз гарч ямар нэгэн байдлаар ямар ч шалтгаангүйгээр хөрөх нь.